За, одоо муурыг танилцуулахаар шийдлээ. За, муурын Сиси гэдэг одоо дөрвтэй. За, жоохон аа царай нь хувирч шүү. Та. Царай нь хувирч шүү. Царай нь хувирч шүү. Сая заяа. Эзнийхэн хөлөн дээр алийг нэг барьж та. За, би ингэчээ. Эзнийхэн хөлөн дээр гар тавьчих ингэдэг эмэгтэй. Ийм ингэ байждаг. Ингээд эзнээс ээж ашмын ээжийн хөлөн дээр тэгсэн чинь бүр эзэн нь инээгээ бүр татлаа татлаа. Хаста. За, хувирч. За, би сая гараа нойтноор нь яасан чинь бүр зугтаангуутаа нөгөө юм уугаад долоогоодсон. Майж хуйдээ ашмаа зөндөө майжуулчихсан. Одоо Сиси гэдэг дөрвтэй архин бүр жоохон багт нь авч ирсэн гэсэн. За. Яа, бүр аймар өөртөө юм шиг. Тэгээ бас нэг өрөөг танилцуулаагүй явцсан лээ би. Тэр нь бол зүгээр л энэ өрөө байлаа. Би зүсдэг хэсэг. Би зүсдэг хэсэг. Би доод юмнаас харуулмааргүй. Заваан байна, заваан байна. За, Сиси бол өдөржингөө тэгэл гэртээ ганцаараа тэгэл аймар даварцаа хаяас. Яагаад эзэн ээжд нь зодуулт. Хаяас давардаг энэ Сиси ч. Давард иш. Одоо дөрвтэй гэхэд бас овоо том байгаа сте. За, одоо ашмай нараа хоёрхан үлдсэн байна. Тэгэл одоо ингээ идээ сууч юм дөө. Юу вэ? Айцсан уу? Үгүй гэнэ, аймхай биш гэнэ. Энийг авлаа. Миний нийтлээ. За, би уг нь бол би 99 тогломоор байгаа байхгүй юу? Манай найз би миний утсан дээр Roblox татагдахгүй байгаа. Яагаад ч юм би утсаа шинээр аваад уг нь Roblox татах гэж авсан юм уг нь. Тэгсэн чинь болохгүй байсан. Тэгээ бид хоёр 99 үзээ сууж. Мөр аюу гоё юм да. Энэ юм энэ 10 сарын 25-ны хамгийн сүүлийн бичлэг одоо маргааш юм уу? Нөгөөдөр манай найз бичлэгээ нэ. За, баяртай. Лайк дарахаа мартуузай.